Манай улсын эрчим хүчний 7.1% сэргээгдэх эрчим хүч эзэлдэг. Олон улсаас сэргээгдэх эрчим хүчний үн буурч байгаа бол манай улсад эсэргээрээ нэмэгдэж байна. Энийн сэргээгдэх эрчим хүчийг экспортлох, их үсгүр шугам сүлжээг барьж байгуулах зайлшгүй шаардлага байгааг харуулж байна. Манай улсад сэргээгдэх эрчим хүчний тухай хуулийг 2007 онд баталж 2015 онд нэмэлт өөрчлөлт оруулжээ. Доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 бодлогын баримт бичигт сэргээгдэх эрчим хүчний үйлдвэрлэлийг хэрхэн нэмэгдүүлэх талаар зорилтуудыг дэвшүүлсэн. Тодорхойлбол 2020 онд гэхэд нийт эрчим хүчний хэрэглээний 20%, 2025 онд 25%, 2030 онд 30%-ийг сэргээгдэх эрчим хүчний үүсгүрээс хангах төлөвлөгөө гаргасан байна. Одоогоор эрчим хүчний зохицуулах хорооноос нийт 36 хуулийн этгээдэд нар салхины их үсгүүрийг барих тусгай зөвшөөрлийг олгоод байгаа бөгөөд хэрвээ энэ 36 тусгай зөвшөөрөл эзэмшигчд санхүүжилтэд шийдвэрлэж төсөл хөтөлбөрийг төлөвлөгөөний дагуу амжилттай хэрэгжүүлбэл эх 2020 онд сэргээгдэх эрчим хүч нийт эрчим хүчний 20%-ийг эзлэх боломжтой болох юм а. Манайх ч нөгөө Оросоос Хятадаас бас тодорхой хэмжээний эрчим хүчийг хориглох хичээлийн үед тодлож авдаг штэ. Усан цэцэрлэгийн станц баригдсанаар бол энэ оргил хичээлийн үеиг бол одоо гаднаас импортоор авах эрчим хүчний хэрэглэг багасгах нь л гэж байгаа. Манайх ягаад манай зис вэ? Тэ? Төмөр вэ? Ягаад бид машины эдэн хийж чадахгүй байгаа юм? Ягаад бид ган үйлдвэрлэж чадахгүй байгаа юм? Ерөөсөө л эрчим хүчний энэ асуудалтай холбоотой байна. Өөрөөр хэлбэл бид бол өнөөдөр бол зөвхөн импортлогч байна штэ. Оросоос хамааралтай импортлогч. Зүүн нь бол манайх шиг ингээд эрчим хүчний сэргээгдэх бол бусад эрчим хүчний өндөр нөөцтэй ийм улс бол экспортлогч болох ёстой байхгүй. Бид нар мэдээж нүүрсээ гаргаад Монгол хамгийн том экспортлогч бол одоо нүүрсэн компани боллоо. Дараачийн хамгийн том экспортлогч бол эрчим хүчний экспортлогч болох ёстой байхгүй. 2019 оны байдлаар сэргээгдэх эрчим хүчний үүсгэрүүдийн үйлдвэрлэсэн нийт эрчим хүчний 72%-ийг салхины цахилгаан станц, 11%-ийг нарны цахилгаан станц, 17%-ийг усан цахилгаан станц үйлдвэрлэж байна. Харин дэлхийн сэргээгдэх эрчим хүчний 53%-ийг усан цахилгаан станцууд, 24%-ийг салхины цахилгаан станцууд, 18%-ийг нарны цахилгаан станцууд үйлдвэрлэж байгаа юм. Манай улс сэргээгдэх эрчим хүчийг дэмжих тарифыг нэвтрүүлж, хэрэглэгчийг хэрэглэсэн 1 кВт цаг тутамд 4 төгрөг байхаар эрчим хүчний зохицуулах хорооноос тогтоосон үрхийн цахилгааны хэрэглээний төлбөрт эзлэх байдлаар нь тооцож үзвэл сард дунджаар 200 кВт цахилгаан хэрэглэдэг бол дэмжих тарифын төлбөрт 800 төгрөг нэмэгдэнэ. Энэ нь нийт цахилгааны төлбөрийн 3.4%-ийг эзлэхээр байгаа юм аа.